Манай хүү чи юу дөрөв хідэн сартай л одоо? Тийм, одоо дөрөв сартай. Саяхан дөрөв сар. Аа, тийм баяа. Ингээ 2 сарын зүрхтэй ах шиг гэсэн юм аа. Гэл амар анзаарсан. Баба. Яаж жоохон нааша суух вэ яах вэ? Тийм. Тий, за баярлалаа. Аар битээр нөгөө хасын жараа бичээгүү. Тэгээ манай хүн бүр мартаж орчихчихсан. Түр чи завгүй алчж байгаа. Харин тийм байна. За яах вэ? Битээр бол бэлэн, тоор бэлэн үү? За бэлэн. Бэлэн бэлэн. За сайн байцгаана уу их мөндөд үзэгчтэй. Хосын жор маань эхэлж байна. За яг энэ цаг үед эх орны маань одоо бас нэг гайхалтай аймагаас эхэлж байна. Төв аймгийн Батцөмбөр сумаас одоо өнөөдрийнхөө хостоогоо уулзаад байна. Тэгэхээр эцэнээс юу харагдж байна гэхээр одоо бид нар бол энэ сайхан онлайн ертөнцөөр бол дэлхийн өнцөг болон ер нь хаанаас ч холбогдох тийм болцоотой юм сайхан үе ирсэн байна гэдэг одоо эх орнд маань хүртэл ирсэн байна гэдэг бол сайхан мэдээтэй гэр одоо та бүхэнд бол үүри илт харуулж эхэлж байна. За тэгээ та бүхэн бас харж байгаа байха. Аа манай өнөөдрийн зочдыг бас өөртөө бас влог хийдэг байгаа. А тэгээд хамгийн надад их таалагдсан юм нь хотоос одоо хөдөө орон нутагт амьдрья гэдэг одоо нэг сайхан урайлгыг дэвшүүлээ. Гэр бүлээрээ одоо тэнд амьдарч байгаа хоёр сайхан хос маань өнөөдөр оролцож байна. За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? Цаг агаар сайхан байна уу? За ойр жоохон бороо ортоос өнөөдөр гайгүй снарх зилмж юм да. Ямаасаа бол Монгол орондоо ярил. За бороо тал авах шиг аргагүй л тэнэ борооны үйлдэл чи 8 сар. Сайхан байна уу? За тэгээ онлайнаар анх удаагаар одоо бөөнүүлээ холбогдож байгаа юм чи нэг сайхан ихлээр танилцъя тий. Тэгээд бүгдээрээ үндсэн ярианда орё гэж бодож байна. За намайг бол бүтэн нэр бол Ерөөл төвшин гэдэг. Тэгээ Ерөөл найз нөхд мөхдөл Йоклиг гэдэг. Тэр нэрээр л дуулах даавар. Тэгээ намайг Буян нутгах гэдэг. Хаал зөөч мөр ижилтэй. Тэгээд хоёр хүүхэдтэй би тав 4 настай. Бага охин байна 4 сартай. Хүмүүс барыг 5 аа. Аа тэгэхэд ажил мэрэгжлийн хувьд за манай дөлгөөнөө маань надад нэг танилцуулаа айгу гоё юм яриад байсан. Тэрийгэ хэлсэн нэр ах гэж бодчих тий. Тэгвэл би яа л гэдгийг хэлэхөө. Би та хоёрын нэг юуг судлаад уншиж байхдаа та хоёрыг ямар мэрэгчлээ юу хийдэг хүмүүс юм мэдчихэд нөхртөө ярьсан байхгүй юу? Ийм хүмүүс байгаа юм байна гэж танилцуулъя. Тэр ярьсныгаас надад нэг дахиад хэлээд өгч. Гэхгүй хөөсөөс сонсөн. За тийм. Аа хээ юукийн мэрэгчлийг их сонирхоод манай хүн асуумаар байгаах. Амьдралын дасгалжуулагч гэдэг мэрэгчлээ одоо нөө тим ажил хийд юм билэ тий? Одоо тийм л болчиход байна л тий. Аха. Товчод яг яг биний мэрэгчлээ би хууч мэрэгчлээ. Аа за. Цагдаагийн хүн ажил хийж байсан л тий. Ирүүгийн цагдаагийн шугамд ажиллаж байсан. Тэгээ яг хуу хөдөө хүчтэй гэж юм уу ороод 10 жил болсон байна. Тэгээ дэлхийн хэмжээний лайв коуч гэдэг ба ш. Тий. Э Тони Робс, Джим Рон гэдэг боо прок эдний юу сүүлийн 10 жил судлаад амжилттай хэрэгжүүлээ ингээд туршаад хөвшүүлсэн. Тэгээ энэ дээрээс бол өөрөө одоо лайв коуч болчихвол Монголоор одоо амьдралын дасгалжуулагч буугаад байна л та. Коуч гэдэг ороод ирсэн. Монголд бас хайрцаг шин юм байна. Гэтэ хийдэг хүмүүс гараад ирсэн байх. Энэ яг зүгээр нэг тусдаа нэг мэрэгжлэхээс илүү яг нэг сурч процесс чинь бас хоёр янз байгаа шүү. Нэг заалгал сурч урддаг. Англи дээр study гэдэг нь шүү. А нөгөө нь өөрөө сураа явуучих нэг learning гэдэг өөр байга сураад өөр гэдэг тэрийг хөвшүүлээд хүмүүстэй хуваалцсан. Тэр хүмүүс марцныг сануулдаг нэг анзаарахгүй амьдралын юм. Ингээд нэр ойлголоо. Нэг ийм л юм байна. Тэгээ энэ манаас үр дүндээ бай. Сүүлийн жил орчмын энийг ирэл явж байна да. Тэгээд гэргийн маань болохоор зэрэг яг энэ чиг дээр онлайнаар бас олон хүмүүс хаоз ууч болсон. Тэгээд энэ эрүүлэн энгийн аргачлал гэдэг нэг босруулсан гэдэг. Тэрийг үгүйг л байж байна да. За тэгээд Богино манаас хоёрч ном гаргаа тэр нь Amazon дээр бестселлер болсон байсан тий. За тэр ер нь хоёртаа нэг сайхан баяр хүргье. Тийм ээ. Айгүй мондөг санагдсан. Тэгээ залуу хүмүүс хэрэг ямар лаг юм бэ л гэж бодсон. Уншаад их урам авсан. Тэгээд өнөөдөр бас энэ талаар нь бас илүү ярилцмаар байна тий. Аа. Төрийн яг одоо за нэг нь хоол зууч нөгөөх нь амьдралын дасгалжуулагч. Яа харахгүй л одоо бидний амьдралд бүр хамгийн номер 1 хэрэгцээнүүд бол одоо төр бол ингээд бүр яг хувааж аваад эзэмшсэн байгаа байхгүй тий. Хоол зүйч гэдэг чинь тий. Хоол ундээ талаас нь эмхтэй хариуцаад а сэтгэл санаа одоо тий амьдралдаа хандах хандлага тэр бүх зүйлд нь эргэтэй хариуцаад авсан байх шүү дээ. Тэгээд тий чи бас ингээд айгүй яг зөв хуваагаад авсан байгаа байхгүй тий. Эмхтэй нь хоол зүйч хоол тий. Битэр яг яваад байгаа юм чиний заахаас илүү хүмүүстэй ингээд өөрснийхөө амьдралд байгаа юм хуваалцсан. Тэгээд санаа авах авах гэх юм гоо надад хүн хэрэгжүүлээ явж байгаа. Ингийн юм байна.
Үндсэндээ дөрвөн асуудал байна. Эхдүгээр сэтгэл санаа, хоёрдугаарт нь хооллол, гуравдугаарт нь нойр, тэгээд дөрөвдүгээрт нь дасгал хэвлэл гэсэн. Ийм дөрвөн асуудлыг хүрээнд битээр чинь яг л өөрснийгээ судлаад энэ сүүлийн хэдэн жил яасан юм бол хүмүүс хүргээд байтал. Тэгээд одоо нэг онлайн сургалт анх удаа хийж байгаа сарын. Айгүй гоо оролцож байгаа хүмүүс маань зүгээр чи аяхаас гадна ингээд сэтгэл санаагаар бүх сайн дөрвөн юм дээр баланс өөрөөр эргүүлчих. Одоо наад зах нь 15 хоногийн хугацаанд дээд нь 10 байл. Доод нь 4 5 байл асаад 5-ыг тасагчдаг. Оо ямар гоё. Яг нь судлаад хүн ингээд өөрөө өөрөө хийгээд нараас нь чиглүүлээд энэ коучинг гэж байгаа шүү. Тэрийг тайлбарлаж явуучих. Яг үр дүн тийм байх. Ийм сумаас орон нутгаас хүмүүс хандаад хотын тэгээд бүх дэлхийн хэмжээнд амьдарч байгаа яг та яар шиг энд тийм амьдарч байгаа хүмүүс хамрагтай явж байгаа. Эх тайса онлайн ч одоо сайхан өгч хаанаас хин шиг юу ч хийж болохоор болчлаа. Тэгээ битээрийн хувьд явах та арай нэг задгаа их юм энгийн л байгаа даа. Тэгэхээр хүнд хүрэх юм амар. Яг л адил. Энэ зарчим нь ерөөсөө хүн болгоно уулцсан хүн болгоно надаас давуу байдаг. Тэр талаас нь сургал хичээнг хүндэг гэж. Энэ хуваалцаад явчих тийм их процесс байна. За одоо амьдралын юм хоёр сайн чухал юмыг одоо ингээд хуваагаад бүр одоо эзэмсэг гэхээсээ илүүтэйгээр одоо яг биедээ ингээ шингээгээ тэр дундаа амьдралтаа одоо ингээ хэрэгжүүлж мөрдөж аваа ийм хоёр хос орж байгаа юм яа чи энэ хоёрын маань бас хосынхын жорн нь бас нэлээ өвөрмөц арай өөр байх болов уу гэж битээ бодож байна. Тэгээ одоо хосынхын жорын үндсэн асуултанд одоо орё. Үндсэн нэг 5 6 асуулт байдаг. Тэгээ тэгээд үндсэн асуултын маань хамгийн ихний асуулт бол та хоёр маань хизээд хаан яаж танилцсан бэ? Тэрийгэ товчхон яриад хамгийн гол нь тэр сэтгэл алдарсан тэр мөчийг л бидэнтэй хуваалцах хэрэгтэй байна. Яг тэр нэг жан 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 хийсэн тэр мөчл яг яаж хэрхэн болж өнгөрвөө тэрийг л нэг сайхан бидэнтэй хуваалцаач. Ер нь бол яг энэ талаар бол хэцүү нөхөнд ярьж байгаа юм. За. Чи ярих цаг нь болсог баг төмөр зарлахаар болчих. Хүмүүс сонирхтаа баг шүү. Яг өнөөгөө хэлэхдээ юу юм баг юм уу? Би түрүү ярьлаа шүү. Би чинь цагдаа юм багт ажиллаж байсан. Тэгээ 10 жилийн өмнөөс жоо арх тавсан нөлөө орчсон болоод өөртөө ажиллахгүй юу. Тэгээ арх ухаа байдаа тамиг татгаа байлаа. Тэгээ Англид би дааж үзээд сайн нь ярьж байгаа юм. Амтлын дасгалчуд энэ нэг болох зам руу орсон. Тэгээд 4 жил эртээ ажиллаж байгаа би сүүлд Сөхбаатар дүүргийн цагдааг нэгдүгээр үйлсэд ажиллаж, эрүүгийн бүрдэгч, төлөөлөгч гэж ажилласан. Тэгээд миний гэргийч, миний хохирогч байга. Аа за. Юу ямар сони. За. Хохирогч юм. Тэгээд би тэгээд энэ одоо багшидээд орч би нэг Сөхбаатар дүүргийн 8 дугаар ороо гэдэг юм да. Тэрийг хариуцсан. Халаасны уулга их тий. Тэрийг хариуцсан. Тэгээд манай онч гар утсаа алдаа. Яа, юу юм бэ? Аюу юм биш. Тэгээс над тэр орж ирээд би тэрийг шалгаж байгаа л ба ийм болчих та яах вэ? Аа, бас сони хайрт үгүй шүү. Оо, ямар сони дэ. 3 дугаар курс авдаг жилээ. Бүр гуйж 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 аав ээ хоёроо нэг шин нөгөө эс дөрөв тохоо үед гарчээс ахгүй. Тэгээд шин эс дөрөв намар хичээл авах чинь ингээ гуйж гуйж аваад тэгээд хэлсэн чинь яг хичээл ихтэйд нэг 7 хоног нөгөө уцаа гарчсан. Тэгээд шаарлаад өссөд гэсэн чинь хүмүүс болохоор нөгөө за чи угаасаа ингээ уцаа олтдгоо маа одоо наадхаа хай май гэсэн чинь би бүр ойлаад нойр хүрдгөө тэгээд маргааш нь босоо цагдаан газар руу яваад тэгсэн чинь цагдаа нар нь бас авдггүй уцсны хэрэг ерөнхийдөө олтдгөө энэ төр гэж тэгээд би бүр зүтгэсээр ямар ч хэсэ ороод хэрэгээ шалгуулахаар болоод ороод тэгээд намаг хүлээж авсан байцаагч чинь манай нөхөр байсан. Нөгөө жижиг сар нэг жишээ байхгүй. Доорж ирсэн доороор ирж байгаа юм хүлээж авдаг. Тэгээд сууж ирсэн ороод би яг тэр үед нөгөө өөрийгөө ингээд жоохон өөрчлөлтгөр сэтгэл санааны хувьд жоохон тийм анцаардаг болсон гэсэн. Хамт олонтой байгаад ингээд зожигдсан байлээ шүү. Тэгээд англи хэлэнд бол донтцсан байсан. Би даа сурсан л та. Тэгээд өөрөө бүгд мөнгө тавьчихсан ингээд байж дээс. Тэгээд голцол юм оюутан хүмүүс нөгөө уцаа алтцсан орж ирдэ. Дандаа л орж гарч өдөртлөөр 10 20 орж ирж шүү. Тэгээ ма орж ирсэн. Тэгээ яах вэ? Би нэг асуусан байхгүй. Асуулт асуудаг шүү. Тэгээ уцна ямар уц байсан. Онцлог шинж тэмдэг гэдэг гэсэн чинь яг тэр энэ цинкер кейс тийвс гэсэн. Кейс гэдэг чиийхгүй. Тэгэхээр би байцаатай зогсоогоо зогсоо. Чи аа гэдэг л үздтэй юм гэсэн чи. Тийг л гэж. Тэгэхээр аа ойр зүрийг хэлсэн билээ л тийм. Тэгсэн чинь манай гол ширээс над руу цараал. Аа гэдэг үздтэй юм уу та гэж байгаа юм. Тэгээд миний дүүштэй. Тэгээд агаагаа амраг болгоцгоо. Тэгээд асуугаад яасан. Тэгээ англиар байцаалт өгсөн эргүү. Англи хэлдэг.
Тэгэхээр хаана үлдсэн юм гэдэг чинь тэр явдаг газрууд нэр цагдаг өө болохоор тийм speaking club дээр явдаг. Тэгэд ийм ийм газар бүгд дэвтэр гаргаж зүрүүлээ намуу байцаж байгаа бичиж аваад. За шалгалт аваад. Тэгэл яагаад анцаарч тэгэл гарч байгаа юм шиг. Тэгсэн чинь би энэ асуудлаа тандаа шалгуулчих болохгүй гэж. Би наадаг чинь шийдвэн дараа нараа шийдтээ тав дахь өдөр биш үү? Тийм. Тэгээ нэг төгтөөс ингэ зохоохоо 8 дугаар хоног манай Батгэр хэлгээд төлөөлөгч битээр хариуцдээ. Натай ирж багдгүй гэсэн. Танд дээр шалгуулч мураа гэж гарсан. Тэгээд би оройн тэрнийг моромны шашныг аа гэж хэлнэ суугаад байдаг чинь тэндээ баг очдог. Тэгээд орчод анзаараагүй яг тарахт ингэ гарсан чинь хойноос хүн хараад байна. Харсан чинь манай хоног найз ихэд очсон. Тог ивлээ. Аа сууж байна. Очгүй те. Good girl гэж шилжил гарсан. Нэг чинь чинь өөр очоод байсан чинь өрөөнд том зогсчих жил өргөлөө өрцөн инээцэг үү гарц. Тандаа согсоо шалгуул. Тэгэл уцаа шалсан юм байхгүй тэгэл өөр юм ярил таарсан та ихнээс. Тэгээ надаас би яаж болох вэ? Өдөр нэг цайны цагаас чинь төв болохгүй тантер 30-аас нэг цагийн хугацаанд англиар ярьж болох уу? Тэгээ би анзаарч тэгтэг хэлсэн. Тэгэл битүүч чинь тэгэл ингээл орчих нь англиар ярьдаг шүү. Тэгэл Канада гарддаг шүү. Нэг гой гол өрнөх гой чигдрэл нэг сайхан болоо юм шиг хүүхэн гарч ирэв шүү дээ. Цамаа. Тэр өдөрт ороод ирдэг болсон. Тэгээд би анзаарахгүй ингээл ярьж байгаа л тэгээд харилцаа үссэн бай. Аа. За тийчээс юу н хайрын армаас үссэн ба шүү дээ. Анх удаага ингэж хамттай нөгөө хэл сурах гэж ингэж явж байгаад ийм байдлаар танилцсан анх удаага ийм сонсч байна. Аа. Тэр хоо. Тэр Америкаас нь хоёр багш урж явж ирсэн. Аа за. Тэгээд сүүлийн цагтаа зүйлээр нэг a coffee English speaking club гэдэг нэг байгууллаад хилцдэг. Тэгээ битүү хамт хөцөлтөн гэсэн тэрий. Тэгээ 20 гаруй хүмүүс цагдаа нараас гадна бас бие дааш хэл үзэж аюул олон хүмүүс ирдэг. Тэгж байгаа хүмүүс тэгээл хойлоо. Ер нь эвгүй болоод биш мэдсэн л. Хизээнээс нь мэдсэн. Тэгээ 20 онд өдөр болоо уулзаад байгаа юм чи. Тэгээд 20-д онж байгаа тий. Хүмүүсийн ухааны барилга баригдчихсэн гэж 2003 болоо тий. Одоо битүүч 6 жил болчих. Аха. Тэгэл байж ер нь нэг биш болоо явчлаа. Тэгэхээр хэллээ нэ мессеж өчсдөг гэж. За минийт ер нь болохгүй нэ одоо ахиж уулзаад хэрэггүй байл. Тэгэл. Гэсэн чи зүрүүлээ мессеж өгсөж үгүй өгчихсөж би өстой. Ганцаарч явчлаа. Тэгэл яваад гүнзгий ирэл. Тэгэл ер нь кино шиг юм басна дөө. Тэгэд одоо яг үнийг битээр жоо гасны зөрөөтэй. Тэгээ энэ дээр нь явах те битээр хоёр талын хүмүүс тэгэл найс нөх тэгэл хамаацсад юм шинж хүлэн зөвшөөр өгөө. Араа болцор болоогаар дуудаад ихтэй нилийн үдсээ бас амжилтлаа. Ингээ яг өнөөдөр ингээ яриа сууж байгаа би тэр ихэнд ойлгодгүй байсан. Би тэр баар сав зугаас шилж байгаа тайлцаагүй. Тэгээ эхнээсээ энэ интернет бизнес гэж юм байгаа шиг сонирхдаг ус. Тэгээ манаа уурж ирэл би тэр хамтраал орсон. Тэгээ нэг сэтгэлээр хоосор гэдэг юм байхгүй болсон. Тэгээ нэг хүслэг дааш яслан яслаг дааш хүслэг хүмүүс ингээ янз янз болоодсон улам ингээ гүнзгий чинь ойрц сэтгэл билээ. Тэгээ батрилд бол бас хөөрхөн үдсээ үүсэв. Тэгээ Одоо тэ тааштай айл битүүд одоо тэ позитив тал руу барьж өгдөг юмс. Тэгээд яг хүнд хэцүү болцсон. Тэгээд янз янз зэйл тулцсан. Тэгээд тэр үедээ хүн тэгээд хамгийн сонь хамгийн татны хүмүүс тэгээд таньдаг хүмүүс бол хамгийн их мууч дөрмжилдэг юм. Тэгээд эргээ тэр хүмүүсийн тэр гаргаж ирсэн янз янз хандлага битүүд улам ойртол нэг нэг улам хайрлах. Өнөөдрийг энэ бас нэг тодорхой хэмжээнд хүчтэй зүг болоод амжилт. Амжилттай явах тийм зам бүр Аз яг нэг тоссон учраас би муу сонтгой тэр хүмүүстэй нэг ихе баярлалаа гэж хэлсэн. Аа. Үндийг бол найс нь хөвжүүлдэг гэж тэгэл тэр муулаад байгаа амьдралд орж ирж байгаа тэр хүмүүс чинь харин ч эсвэлгээрээ хүлээчтэй тий. Хүлээж авах нь хөвжүүлэх урагшлуулах тэгэл хаа сэтгэлээ бүтэх батвуух болох гэдэг хамгийн их тоссон хүмүүс юм лээ шүү. За одоо хоёрын хайрын түүхээс ингээд сонсож нэг асуулт яг харахгүй урган гарлаа. За тэр нь юу гэхээр нөгөө алдагдсан утсаа олсон уу? Ер нь цаашаа мөрдөгч юм юу? Үйл ажиллагаа явагдсан уу? Шууд тэр тасан зогсоод хайрт орлын армаас үссэн үү? Яасан? Юу нэг тэр утснаас нь нэг шиг шилжүүлсэн нөгөө тэр юу нөгөө чинь мэдлэг болох багтаа шүү дээ. Алсан байх. Би олсон. Олсон үтсэн тийм. Гэтэ олсон болгоч барив. Харин яасан бэ? Миний цаахын хайр юм уу гэсэн чинь талархлаа гэж хэлээ. Аа явуулцсан да. Аа зээ. Тэр их юм болсон. Тэгээд яг хоо тэгэл нэг хүний амьдралын тавилан гэдэг чинь. Тийм тийм тийм. Аа. Тэг дахас уурахгүй да. Заяаг үл хүн хичиж болдог. Аа. Тэгээд тавилан гэдэгээр тэгэл яарч болж. Яагаад ч ингэ зөрхөөр зомаар л хэвчээ. Эргээ бодохоор айгүй сонь сонь тохиолдол юм шиг.
Өнөөдөр тэгэл албан ёсны ихтэй нөхөр болчихсон. Түмэнд хэрэгтэй хийгээл явчих. За Бойна маань хидид нь яг сэтгэл алдраад тий. Яг Бойнагийн зүгээс одоо арай өөр гэж магадгүй тий. Юуки сонсгоор одоо Бойна ол зүгээр анх ингээд нөгөө утсаа ингээд нөө цаасаа барайл орхотол жан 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 гэж дурлцсан юм шиг надад л тийж байгаад шүү дээ. Би нөгөө тухай үе юу ажилласан маа. Тайлбар бичижсэн байхгүй гадагшаа сургууль явсан гэдэг. Тэгээд бүр яг бүр улаанаад англи хэл рүү орсон байх үед яг тийм англи хэлтэй цагдаа би ерөөсөө байдаг гэж боддгоо юм байна. Тэгсэн чинь л юугаа хэрэгэ шалгуулах гэж гарсан ч гэсэн урдаас очиж үгүй англиар яриад явсан чинь зүгээр шууд бишрээ шок нарсан да. Тэгээд уцаач малтаад баг англиар ярьжээр байгаа. Тэгэхээр эмгтэй хүн ер нь жоохон тийм асууж дурлах юм шиг байна. Яг хамт байгаад тэгээд миний хувьд эсвэл тийм үү нэг тийм эрттэй хүнийг ингэж бишрж хүндлэхээрээ одоо сэтгэл авдардаг гэх юм уу? Тийм сайхан сайхан чанаруудыг нь хараад ямар мундаг хүн бэ гэж бахархад ихтэй төрсөн хайраас илүү. Тэгээд ингээд цаашаа энэ хүнийг болон таниад байх тусмаа тэгээд ерөнхийдөө дааж маажмаа гэж дурлцсан. Гэтэ нэг эмгтэн хүний бас нэг юм зүүн гэж нэг юм гэдэг шүү дээ. Одоо энэ миний амьдралын яг юм цагаан одоо заяаны хань байна да гэсэн тийм мэдрэмж бол тэгээд яг тэрхэн ингээ уюудад яг төрж ингээ баг багаар төрж хэвчээ. Тэгээд ер нь дурсан баха. Гэтэ тийм зүүн надад анх удаагаа тийм сайн мэдрэмж төрж яг миний амьдралд яг цор ганц тахаах хүн юм шиг байна гэсэн тийм мэдрэмж төрөв. Яг энэ хүнний өр өрнийг юм зөрөрдөө явах юм тавинтайш төрсөн юм шиг тийм мэдрэмж төрж байсан. Тийм басуу гэж яриа. Яг л киноноос ядлаа гэдэг юм байна. Яг тэр би зүг тийм тодорхойсон амдэрч болон утга учиртай л болт юм байна. Тэгээ ер нь бол би яг мэдчихэд байж байгаа. Ер нь битээ ирсэн анхнаасаа юм гэдэг нэг анх танилцж байгаа уусууч биш нэг солонгос хинаа удаагаар биш. Агаад өөр болсон ба ш. Би үнэхээр нуу цаг нэг хайгаар ирсэн. Яаль айл нь яг манай онч яг эрдэм морог багаас өөдсөн. Тэгээ найз нь ойлгох би морог л өглөө утлахгүй өглөө ус тэр. Битээ яг юм амьдлын хандлага яг тавцсан шиг нийлсэн. Би ч өглөөний болсон. Өглөө 5 цаг төсдөг. Тэгээл хил мэл үзсдэг нэг хүндэлт орсон. Манай уч яг тийм. Тэгээ битээ яг ингээд хил мэл үзчихсэн бүхэн нэг ям цаг уу. Тэгээ сонидох бол болсон л да. Тэгээл хоорондоо яг ихээр хил ярьж байгаа сүнс амьдлын юм аа гэдэг. Ганцаар гэдэг баригтар суухаа борч хүн сэтгэлийн юм ус гаргахаа болж тэр. Тэгээ тэрийг гаргаж яриад. Тэгээл шинэ үеийн хэдэн сар болсон. Тэгээ би нэг яаж вэ? Ер нь болохоо. Манай онч ойлгохгүй, бодохгүй гэдэг юм чи. Тэгээ. Айл оцроос яа хүүгээ гараад чинь барьж байгаа. Удаас нь асуух юм. Чи тэр хооронд юу болоод вэ? Чи мэдчихв үү? Юу болж байгаа вэ? Ата тэмхэхгүй гэсэн чи яасан юм? Үзгийн усанд гомсож байгаа юм шиг байна. Яа урга ооги юу дээ? Тэгээд юу гэж хэлсэн те. Тэгээд битээр яг юм хиндэ явж байгаа. Тэгээд сүүл нь хүмүүс сонсоод байна. Тэгээд эдгээ найс нөхдөд нь тэгээд багийнх нь найз хүртэл тэгээд багмаар нөхшөө арай маа сонсох биднийг сонсох гэсэн. Тэгээд хойлол өгсөн те бит. Би ч гэсэн тэгээд ахтуун дараа нь хүртэл тэгээд цамаа төгсөн. Тэгээд бүх сонголтын дээр сонссон тэгээд бүх юм олгсон. Яг тэ өгсөний буруу шүү. Хүн тэгээд сэтгэл зүрхээ дагаа явж байгаа. Тэг хүний сэтгэл гэдэг чинь аар гэдэг чинь тэг материал юм дээр биш. Тэ хийсэн бүртгээ бодит юмтэй байдсан байна гэдэг хэлийг дээр л үзчихээн та. Угаасаа тийм л байна. Би тэр одоо яриа сурчлаад байгаа юм чинь. Сэтгэл санаа гэж байна чинь. Хайр итгэлтэй харуулсан гэж бариад байгаа юм байхгүй шүү. Гэсэн үтэлчээр гамоны систем бидний хөдөлт. Тийм агуу хүч байна. Тэгээ би тэр яг нь амьдралын хандлага бол юм. Юунаас таавал энерги талтай бол яг нэгтдэг. Би янз янз сай шигтлэх хэсэг яг ертөнцийн талтай байх юм шиг. Тотлаад гэдэг нь юм байна. Энэ дотор хүний хувьд хэвээр мянган гайхамшигт нийлбэл. Тэгэхээр анх битээ ярихтаа яриас үүдээс одоо ч тэгэл яг амжилт өглөө болгон босоод битээ өглөө 5 өглөө лс. Тэгээс одоогоо чанаад уурдгаас харсгач байгаа юм шиг. Яриас гэдэг. Хайр дүү яг хэн ч дуустгүй гэдээ манай ээж гэж дүү.
За тэгээд та хоёр маань хизэнээс эхлээд хөдөө яг амьдрая гэж шийдсэн бэ? Яг хизэнээс эхлээд хөдөө нүүж очиж амьдарч эхэлсэн бэ? Одоо тэгээд сэтгэл санаа мэдрэмж тэр юм аа гоё хуваалц тий. Гэтэл үл яг тэ эхнээсээ яг танилцаад нөр яаж зах тэгт нөр хайр сэтгэлээс гадна хийлтгээ цаашлаа интернет бизнес гэж нэг сонирхсан. Би нөр юм үлддэг багт. Тони Робинс гэж нэг дэлхийн жин алдартай лайф коуч юм. Тэрний яриа байхгүй YouTube дээр байгаа л та. Фрэнк Хорн, Джон Рейс хоёр залуутай. Дэлхийд анх удаа өдөр 24 сая доллар ашиг болсон энэ бизнес юм. Тэгээ тэрийг би сонирхоо. Ийм юм байна гэсэн чинь манай ууч цааш нь ухаа. Тэгээ энэ дээрээ хойлоо бичээр нь том зоригтой явцсан үсч. Бас хайр сэтгэлээс гадна амьдралын том зорилго гараад чинь тэр маркетинг их явуулсан гэж байна. Тэгээ тэрэн дээрээ судлаад үзсэн ян занзаар үзэл. Ямар ч хойд ном хийж үзье. Тэр Гойнагийн тоног гардаг. Бэсил руу хоёр ном байна. Хэрэглүүлж үзээ гэсэн сагаас л орсон юм. Эхлээ би нэгээ тэр маань арилжаа явуул. Тэгээ судалгаан дээр хойлоо яаж вэ? Ямар ч юм ийм эрүүл амьдралын чиглэл, эрүүл мэндийн чиглэл хэцүү юм байна. Дэлхийн дээр сэтгэл болцгоо тийм. Энд дээр яа ажлыг яг ном юм. Тэгээ хандаг би хичээсэн бол шоолоод байна. Аа. Нөгөө гайгүй болчихсон чинь иний ном юм хэцүү. Үгүй хинч турдэж тэгэл гэжсэн. Тэгэл би тэр үдсээр гад сүлдэн. Бисгүй тий. Тэндээс нь интернет маркетинг гэж хэллээ. Тэгээд оролцоод уудна ярины чиглэл нь Toastmaster гэдэг олонсын байгууллага ярины чиглэл үүсгэдэг. Тийм юм жишээ тэр аргаар ихтэй ярины хэж оролцоод дэлхийн уудна уу гэж. Төрүүлээ. Тэгээд итгэ. Интернет маркетинг гэж хэллээ сургууль төгсөөд онлайнаар. Тэгээд тэр бидэд авч байгаа юм. Тэгээд өстой хоолны мөнгөө өлч авах гэж байгаа бас танд гомгоор бас гоож байгаа. 10 гаруй сая төгрөг суулгуулдаа. Тэрийг Австрали руу номоо хийдэг гэдэг юм биш. Тэгэл Вики Голд гэдэг Америкас ус том бий коуч үнийг хүссэн тухайн доллар. Тэгж байгаа тэр ном хийдэг шиг болсон. Тэгэл өнөөдөр Гойнагийн юм дэлхийн хэмжээнд хүлээж зөвшөөрч Google-д нэр маргаад байна. Сэтгэл болгоцсон. Тэгээ явандаа битээр яг гол зорилго онлайн гэж цаашаа англи хэл дээр юм Монгол орных юм ус дэлхийд авах юм. Тэгээ долоон төрөө бүр хамт гэсэн үнэн зорилготой авсан зорилго. Тэр хийг өөрснөө ингээд тайл танигдаг шиг юм битгэв. Тэгээ Тони Робинстэй яриа хийж байгаа тэр их нэм бол зарахт хүн нэмэгдэл хоолт. Анханасаа нөгөө зорилго нь нөгөө нэг байсан болохоор дандаа ярьдаг байсан л та Улаанбаатарт байхад хөдөө хойноо гэдэг яг юм байгаад амьдрах юмсан. Тэгээд яг хүүхдүүд гарч ирээд энэ зорилго маань нөгөө та бүр түрхсэн. Яг хөдөө гарах шаардлага маань бүр нэг тэргүүний бодж хэлсэн. Сая охин маань түр яг хэвдээд байхад төрхтэй холбоотойгоор битээгүй. За болохгүй мэй. Дараагийн энэ Улаанбаатарын өвлийн уртаг ихэлгээс өмнө энэ охиныгоо ерөөсөө лагаарт гарахгүй бол битээр хүүхдүүдийнхээ эрүүл мэндийг маш том хохироож магадгүй байна гэдэг. Би нэг өөрөөс сураад байх тусам ийм одоо том нөлөө ингэж хүүхдүүдийн эрүүл мэндийг нөлөөлөх юм хэцээрэж ингэж тэр бохирд тунд байлгаж чадахгүй. Ачиж байгаа байхгүй юу? Тэгээ өөрөө судлаад байгаа болохоо одоо Улаанбаатар утаа маар байна. Юу гамшиг байтугай орчихно. Одоо энэ үл эсийн төвшин яатсмаар тэгээл нэг 70 оны хүмүүс үлдээд өхөөд шүү. Шалтгааны өөрөө эрүүл мэндийн багц мэдлэхгүй. Бичээр ч бас нэг судлаа маар дэлхийн хэмжээний судлаад өөрснөө мэдээд байгаа учраас өөрснөө алхах юм их болохгүй. Энэ нэг хараамаа удаа гарчихгүй хүмүүс зориулаад бичээрийн Батсан бүрт ирсэн гол зэрэг тий ойрх юм уттай. Бас нэг хөөхтүү чиглэсэн сая 500 чиглэсэн тий. Энэ утаанаас нь үлдээ ингээд зон цагтны амраар хорхон гэдэг тарих уу байх шээ. Үүлдэг хүүхдүүдээ цэвэр хоёр цаг явах чинь уушгич цэвэрлэж байгаа. Хүний бие чи өөрөөр эрүүлж байна гэж. Тэгээ бас том төслөөс чи энэ дээр бас нэг хүмүүс зориулснаа сургалтын төв хийчих гэдэг бас. Том том нот бодчих. Тэгээ ямар ч хэлсэн хүн арахгүйгээр тийм танаас нэг туслаж ирэхгүйсэн чи өөрснөө багаас нэг тгээс нэг хэлээ явж байгаа. Тэгээд яг энд ирэхдээ бидний сар болж. Юм аа өөрөөр хэлбэл төлөвцсөн байсан учраас ирээд ажил маань урагштай аюу сайхан явчих. Бас нэг зорилго доогор өдөрсөний ажлуудаа үлдээх гэдэг. Манай ам бол ялангуй байх тийм. Бичиг цаас төлөвлөхгүй агуултаа. Ямар гоё. Очоод бүр хамт амьдрамаар санагдчихлаа. Та хоёр ч одоо энд байгаас та хамаг хүмүүсийн мөрөөдлийн амьдрал байж шүү дээ. Юу нэг ихэд юу яа гэдэг Монголд байхдаа битэр чи ингээл нөгөө гоё амьдрал чинь ингээл орон сууц те ингээд бодоод ирсэн чи ингээд шивээдэд түрээд энэ Европ түрээд ирсэн чи юу вэ энэ апартмент энэ орон сууцнаас чинь нэг чинь зүхтэйгээ айл болох ёстой л нөгөө уул ус нөгөө юунээсээ ингээд өөрсдийн гэсэн нэг жоохон байшаатай тэрн рүү зүтгдэг. Тэгээ манай монголчууд ч юу дийлэх нь эдний мөрөөдлийн амьдралаар амьдраад байгаа юм биш үү? Хашаандаа модоо тариал, төмс ногоогоо тариал, хүссэн юмаа тариал. Тэгээд эдэр чинь тэнчэнээсээ кап аваад чи манайх чи тэрнээсээ зүхтаагаад идэв үсттэй. Одоо тэгээд
Яг дэлхийн чиг нь байгальд орчих. Тэрийн чинь битэр бас нэг сурчлаад хүмүүстэй бас хуваалцах хөргийдээ. Наад захаар тийм биш. Одоо Солонгос гэх чинь бүхэл бүтэн бор хоёр аймгийн дайны монголчууд амьдарч байгаа гэж. Тэг чи Солонгос хүн юу гэдэг? Тэр өмнө хүн болсон ч гэсэн газар аварын бүр өрөөдлөг Солонгос. Тэр зүгээр зэрийн нэг харлаад ажиллаж байгаа залууд ирээл орон нутгтаа шилжүүлгээ хийгээд очих нойр тодорхой. Бүр үнгүй авчиж байгаа. Үнгүй амжиж байгаа. Монгол шиг юм газар баялаг байгальд орох орон байхгүй очих. Тэгээд дэлхийн чиг хандлага гэдэг юм жоо хоцрогдсон юм байна. Материалын талын амжилтыг гоё гэж ойлгоно. Тэгээд битээр яг судлаа үзэхээр байна. Тэр материалын талын амжилттай амжирах, тэр аз жаргалтай эрүүл амжирах гэж хоёр өөр ойлголт байна. Тэгээд Монгол одоо юу гэдэг Улаанбаатар ялангуяа амжилт хийж байгаа юм шиг. Энэ материалын талын тэгээд Монгол хүний нэг бардам нэг нэгтэйгэ барьцдаг нэг юм сэтгүүлж яг үн дээр дуусгачихсан юм болж байна. Битээр сайн ингээд ирээл тэр баян бүрдийн тойргоос долоон буудлаар орох чинь 3 цаг гарч очиж байгаа шүү. Тэгэл гүнжийн даваар даваар наашаа цаг болохгүй очиж байгаа. Тэгэхдээ өөрөөс бүгд явж байгаа нэг усан болоог амбар цогоос өслөн гээ. Барьцах сэтгүүл бүгд өөр ийцэн гээ сэтгүүлд орсон. Энэ нөгөө нэг гормоны систем хүний яаж ирүүл сүйт гэж. Энэ усан амьдралд хүснэ ч дуусчих гэдэг ойлгох. Тэгээ энэ талаар нь яг хуурснэр бас нэг үлгэрлээ үзүүлэх юм хийгээд байгаа бол. Тэгэхгүй өөрснөө юу гэдэг яг та хэлж байгаа апартмент хийчихэл ингээд юм яриад байгаа ч утгагүй болчих таа. Болдгийн байна. Эний чи ингээ хийчих юм бол амьдрал ийм болчихдг юм байна гэдэг нэр үлгэрлээл үзүүлэхгүй бол мянга ярихаар бас одоо манайхын нэг нь төсөөлөгдөхгүй. Яг л нөгөө төрөний хэлдгэр нөгөө нэг тий. Нөгөө материалын тал нь төрүүлж ингээ харагдаад тэгээд байгаа сохорцсон юм шиг надад харагдаад идэв шүү дээ. Зарим улсууд тийм их сосгор тий. Яг энгийн ингээ нэг юм илүү сэтгэл санаа дарамтлах тав байх гэдэг чинь хамгийн сайн. Тэгэхгүй зөвхөн хүн ийдэгтэй амьдарч байгаа юм л хичнээн сэтгэл санаа 50 байх сэтгэл бодож байгаа хүн ийсийн төвшин эрүүл мэнд сүйдэж байна. Тэрийг энгийн нэрэл хүлээгээд авч байгаа юм. Тэгвэл нэг өрөө байх хүн өссөн газар сайхан газар авч байгаа цахи зүгээр хаос юм идэх байх. Одоо бүх юм шийдэх. Тэгээд цаг хутгийн гаргуулаад бүх юм одоо 0 0 гэхэд бүх юм айдаг. Яг баруун нэгтэй таарын амьдарч байгаа шивээ тий. Шивээ амьдарч байгаа цагаараа сайхан. Апартмент дэс хаосндаа идэх чинь амьдралтай гоё биш ч тий өөрсдөө газар таа бүх юм таа. Тэгээд олон үр хүүхдийн ирүү цагаас нэг байх гэдэг чинь тэгээд манай энэ хүүхдэн цагаагаас яг өндөр яг судлаад үзэхэд энэ өвлөн юм хатуу учраас шинжлэхдээ бүх юм сэргийгч юм гэж байна. Одоо шивэж мас тийм баг тийм хүүхдэн цагаагаас арай төгсөх гоё. Энийг анзаарахгүй байна. Тэгээд энэ дээр л бас нэг мессеж өгчих гээд тэгээд энэ хүмүүст таанд хажууны төр засгруулж хэвтэн өс нөс явуучаал хариу үгийг чинь ирэхгүйс ч гэсэн энэ харагдах шаардлагагүй өөрснөө бас нөхс нь хийж болтой юм харуулж байна. Одоо энэ тасалх хаа тийм яг баримт зарчим аа. Юу тийм. Төрийн нөгөө хосын жорыг сонсох гэхээр яа харахгүй нөгөө нийгмийн харьцаар орчлоо юм л да. Яа харахгүй нийгмийн төлөө явдаг хос учраас яа харахгүй хосын жоронд тийшээгээл орчлоо байл да хүссэн үсээгөө. За хосын жорынхоо одоо үнсэн асуултанд орё. Хүмүүс маань нөгөө төрийн жорыг сонсхийг л хүсээд байгаа хэрэгтэй тий. За надад нэг юм асуулт байна. За юуны хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. За гэр бүл нэг 5-6 жил болсны дараа одоо ялангуяа одоо нэг гэр бүлийн юу судалдаг хүмүүс их ярьд юм бэлээ. 5 жил, 7 жилийн дараа нэг гэр бүл ингээд нэг юм юунд ортгоо. Одоо хэрүүл маргааны юм дуусаад нэг чигтрэлтэй ортгоо. За 10 жил болсныхаа дараа хүн гэр бүл дахиад нэг ингээд одоо ингээд донсолдог хийч юм уу юу гэх юм эргээд одоо гэр бүлд ингээд жоохон биевнээсээ уйдах залхах юм ингээд бий болчих эхэлдгээ. За ингээд хэдэн жил болохоор гэл ингээл ийм юм яриануд үйлчлэлүүдийг ингээд онлайнаар аягүй их уншиж байсан л да хүмүүсээс их ярьд юм байна энэ тэнд. Тэгээ та хоёр энэ тал дээр бас ямар бодолтой байдаг вэ? Манай хасын жар дээр өмнө энэ талаар юу ярьж байгаагүй тэгээд хүмүүс аягүй их тийм үйлчлэл он цаг хугацаа их яригадаад идэг юм байна. Одоо олон жил амьдрахаараа их сайхан мундаг болсон гэж ярин зарим нь зарим нь болохоор богино хугацаанд ч юм байж болдог гэж ярин тэр үйлчлэлийн тал дээр бас хоёрыг юу гэж оддөг вэ? Энийг хамтд нь ингэдэг нэг сайхан үзэл бодлоо илэрхийлээд ярил. Би яриад төгсгүй яриад байгаа шүү. Яг дуртай та. Би яг л зогсохгүй. Тэр чи одоо бараг 6 жил болж байна. Одоо энэ 10 сар 6 жил. Яг таарч. Тэгвэл зурдтай. Тийм харин. Гэхдээ одоо ингэ эргэн ботгоод айгүй хурдан өгсөн юм шиг санагдав. Бүх юм. Яг хоёр хүүхэд маань төгсөн. Тэгээд бүх юм ингээд айгүй хурдан хурдан ингээд өөрчлөгдөд өөрчлөгдөд яваадсан. Эний бодлоо яг хугацаа гэдгээс илүү яг хосууд нэг тийм чинлэг байлаа өөртөө бий болгож явах юм гэж хүмүүс хэлдэг шүү дээ. Чинлэг байд гэдэг нь
одоо бүр нэг шинэ юм гэхээс илүү өөрийгөө байнга одоо хөгжүүлдэг сурах процессыг багсаахгүй нэгнийгээ сурах юм аа тий. Одоо хүн гэдэг чинь нөгөө амьдралын цаг хугацаагаас хамаарад одоо жишээ нь өдөр алган суралцж байгаа. Одоо жишээ нь би нөхрийнхөө зарим нэг бүр ингээд огт ингээд харж байгаагүй чанаруудыг хүртэл ингээд өчгдөрч юм уу тий саяхан ингээд мэдэж авч байгаа юм. Ингээд баян тэр хүнийгээ ингээд сонирхоод суралцаад давхар өөрийнхөө нөгөө тэр харилцаа гэдэг чинь заавал ингээд нэг цаг хугацаагаар ч юм хэмжигдэг зүйл биш. Бас мэдлэг хэрэгтэй юм шиг санагдаад. Суралцаад одоо жишээ нь гэр бүлийн талаар ч юм уу тий хүүхдээ бүр яаж одоо арчлах талаар хүртэл яаж төрүүлэх талаар ч юм уу тий. Би одоо сая охин дээр хүүхэд төрүүлснээр шал өөрөөр төрсөн бүр анх удаага амьдралдаа төрөлт хийдэг чинь юм амар байж босох юм байна гэдгийг хүртсэн. Тэр нь болохоор ерөөсөө мэддэг нэг жоохон жоохон тэр мэдлгүүдийг ингээд суралцаад явчих юм бол хүний ингээд амьдрал зарим нэг хэцүү гэж бодож байгаа зүйлсийг хөнгөн болох боломжууд бас яагаад гэвэл угаасаа эн чинь хүн одоо 100 насдаг гэж бодгоо чинь өч төчнөө хүмүүс 100 насдаад ингээд энэ амьдралын дуусаад ингээд явахдаа тэр хурсан зүйлсээ болгоод ч юм уу тий эсвэл сурвалж талгаа ч юм уу ингээд байнга өвдөгийг явсан мэдэг. Тэгэхээр бидний амьдрал хичнээн яг орчин цаг хугацаа гэсэн тулгарч байгаа энэ сэтгэл зүйн ч юм уу гэр бүлийн асуудлууд тэртээ хэдэн зуун жилийн өмнө хүмүүс бас тохиолж ирсэн зүйл байна. Тэгэхээр хэрвээ ингээд жоохон тийм сонирхолгүй ч юм уу эсвэл нэг хэцүү асуудал гэр бүл тулгарч байгаа би хамгийн түрүүнд бүр тийм өрөөд тийм шууд гүгдэж үзэн. Яг маргааны үүсгэхээс өмнө үнэхээр би мэдхгүй байх гэж би өөрийгөө бодож байгаа. Ямар нэгэн байдлаар гүгдээд үсэх юм бол биднэрт сонголтууд маш их гацдаг. Одоо манай энэ бидний амьдарч байгаа нийгмийн хамгийн том давуу тал нь дэр шүү дээ. Мэдлэг мэдээлэл хязгааргүй их байгаа. Тэгэхээр тэндээс бид нэг ихе хэрэгтэйгээ өөрсдөө сонгож авах суралцаа явах гэж бодсон юм шиг байна. Google, YouTube гээд хоёр том багш шүү дээ. Тийм шүү дээ. Мм. Тэр яа гэж. Миний хувьд л яг чинь цагдааг ажил хийж ийсэн. Манай аач бас ийм шиг ажил хийж ийсэн. Олон жил хөтөл ажиллаж ийсэн. Гэр бүлийн асуудал янз янз юм дээр орж л байсан. Түү харж байхад яг тэр материалын амжилт дээр явах хүсэн үсэг бол уулзах амжилт хатлаа яваа. Жоо хүн дэрдэг анзаарахгүй. Тэг анзаарахгүй тэг анхаарал тавихгүй сайн нэ хэлж байгаа сонирхгүй болоод ирэх юм. Аяндаа нэг хүн тийм дундуур сэтгэл хийж үзсэн. Тэрний ажиллах юм бол хамгийн шилдэг аргу. Хоорон ярилцах юм. Ярилцах. Ядаж ингээд хөшин олон жил болсон үүс ч гэсэн ингээд урд утаас хараа яг ингээд сайхан утсансан өдраа юм амьд ярьцсан үүс ярих чинь байхгүй болчихсон. Энэ хол тогтсмал хүн ер нь тэгэл хөндөр бол асуудал үүс. Угаасаа юм тэр юу гэдэг 35 наснаас дээш гэдэг юм уу. Тэр middle age crisis гэдэг дунд насны хямрал гэж цаа ол үүсдэг гэж байгаа. Тэр их шид хамгийн зүг ерөөсөө ихэн талхан урд утаас харж байгаа. Заах ярилцал. Хүмүүс тэгээ би ч бол арай талхаас уулж байгаасан тэгээд нөхөр нь өгдөг жаа гарь буудаг бол яагаад уугаад байгаа гэж сонирхдгүй тийм. Тэгэхээр сайхан ярилц. Тотхон уугаад ир. Хүн болгоно дотор 3 нас төгс уу шин тэр тал дээр нэг нэг хайрцаг байчт юм шиг. Тэгээ зөвхөн хүмүүс л тэгж л хэлдэг. Сайхан ярилцаа тийм. Хоонд ярилцаа. Энэ ихнэр нь юу гэдэг. Хүмүүс нь анзаарахгүй бол Монгол төв юм тийм. Нөхөр нь арх уудаг. Тэгээд эргээл ингээ уучлаад тийм. Хайр биш ингээ нэг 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 гэж хэлдэг. Тэгээд хүмүүс шамаа шууд авчаад нэг тэгээ хүмүүс зөв. Миний үйлдэл тийм байсан шүү дээ. Арих уу гавайхаар хүн эрүүлээ хараад их шир өөр үйлдэл юм байна. Хамгийн чухал юм бол шоронд хэлцэх. Хм. Тэр хамгийн чухал юм. Ойлх. Хм. Тэр үгүй түрүү их таар хэлсэн. Хм. Тэстэй гоё хэлсэн байна тийм. Тэр яг үйлдэл ер нь асуудал гардаг юм. Хм. Нэг шиг. Том асуудал жижигтэй. Ярилцсанараа бол буруудтгүй гэж тий. Хм. Юу гэдэг яг их хүн нөр анзаарах нөр мартцсан юм сануул гэдэг чинь юм л юм. Тэгэхээр нэрээ ингэ бодоод үзэхээр яг ингэ сайхан ингэ хамт байгаад байгаа мөртлөө. Тэр хууч чи цаана гал алуун хамт яриг байчдаг. Тэр дээр л анх. Надад бас хамгийн чухал санагдсан нэг юм. Манай нөхөр одоо бас тэгдэгтэй. Миний хүсэл мөрөөдлийг аягүй хацдаг. Чи юу хийм? Яг юу хийхээр чи баярлаж байгаа гэдгийг их асуудаг. Би бас өөрөөгээ нөхрийнхөө хүсэл мөрөөдлийг асуудаг. Тэгээд шин дундаас хамтдаа нэгтгэж болох гэж хүсэлүүдээ дааж яв. Их туртай. Тэгээд нөгөө ярилцах шалтгаан маань ч гэсэн их өргөн болоод ирдэг. Нээр наач ямар гоё арга вэ тий? Би өнөөсөө сайхан хүсэл мөрөөдлүүдээ дэлгэрэн үнэлтэд сайхан ярьчих юм бол тэр дунд ч юм уус нөө давтж байгаа ойрлцоо хүслүүд өсөндөө байгаа штэ. Тэгэд тэдрийнхээ төлөө бас хамтдаа яана гэвэл бүр гоё хүчтэй ингээд тэр гэр бүлийг тий нэг хүн явах уу? Та ярьдаг.
Яг баримтлалын зарчим дээ шүү. Зүгээр баярын үдер биш тийм. Өдөр бол нэгнийг баярлуулах хэрэгтэй яг бол. Тэгэхээр тийм зарчим байдаг. Жохоо юм зүгээр явахтаа зүгээр хилдэг байж дуртай юм аа очроо би өөхөд тийм аюу гай. Тэр юу? Баярын үдер биш тийм. Өдөр бол нэгнийг баярлуулах. Та яг тэр үгүй юм даа. Баярлалаа. За тийм хосууд маань энийг сонсож байгаа бол ярилцах хэстэй юм байна. Ярилцах хамгийн ихний сэдв бол би өөнийхөө хүсэл мөрөөдлийг сонсох хэстэй юм байна шүү. Тэгээ энэний дараа ямар үр дүн гарах нь вэ? Та нар хоорондоо нэг бас нэг сайн комент хэлбрээр бичээд ингэсэн ийм үр дүн гарсан гэдгээ нин үгүй бас доороос комент хэлбрээр бичиж бидний ярианд бас оролцоорой тий. Бас нэг юм асуулт байна. Зарим хосуудлахлаар хоорондоо би юм дэ баярлаа талархлаагаа их одоо харам илэрхийлдэг. Дэггүй илэрхийлдэггүй гэж одоо бараг хэлж болно. Нөгөө өөрт нь нэг нь нэгнийхээ төлөө ингээд чимээгүй ингээд баярлуулах га ямар нэг үйлдэл хийхэд нөгөөтх нь тэрэнд нь зөрүүлээ сэтгэлийг нь мэлээгаад баярлаа гэж хэлэх тэр үгэнд их харам юм шиг санагддаг аахгүй заримдаа хасдаг ингээд анзаарч хаа. Заримдаа би ч бас тийм үйлдэл гаргацсан л явчихдаг. Тэгэхээр та хоёрын хувьд энэ нөгөө бие биендээ талархсан сэтгэлээ тэг баярлж байгаагаа хэр илэрхийлдэг вэ? Тэр тал дээр юу ямар бодолтой явдаг вэ? Зарим хүмүүс ингэж хэлдэг юм л гэхдээ эндээ ингэ байм хэлээд байвал баг давар чин толгой дээр гараас уучин өдр гэж үгээл тий. Ер нь яг тэр хайр гэдэг чинь мөнхийн гоё тийм амьтай байх юм шиг усл урмын үг шээ. Аа. Гэтэр бол нэгдүү урмыг бол хамралтгүй. Тэр юу гэдэг юм аргаа шиг нэх. Гэрээсээ өглөө усаал орой унтах хугацаанд л хэрэгтэй. Тий байх л тий хүр хөвшчихсэн. Уур хөвшүүлчих юм хэрэгтэй. Тий зүгэл бидний одоо хүн гэдэг амьтны чинь хамгийн сэтгэлийн илэрхийлэл нь үгэл байгаа шүү дээ. Тэгээд манай нөхөр би баг бусад хүнээс илүү нөхрөөс урмын үг илүү их сонсох дуртай. Тэгэхээр ерөөсөө хөөрөөд л явчихдаг. Хамгийн түрүүнд баг ямар нэгэн сэтгэлээс юм гарахаар нөхөртөө л хуваалцмаар санагддаг. Хамгийн түрүү чадсан юм аа гэсэн нөхөртөө л хэлмээр санагддаг. Ягаад гэвэл намайг хийх болох нь байнгын урамшуул дэмжиж өгдөг. Ерөөсөө Улаан фэн их юу? Улаан агаан фэн. Хөө эмгтэй хүн чинь ер нь тийм л юмар л дутдаг юм шиг санагддаг шүү дээ. Би ч гэсэн урд нь ингээд одоо нөхөртөөгөө уучрахаас өмнө тэгж ингэж намайг магтдаг тийм эмгтэй хүнтэй таарж байгаа юм шиг санагддیں۔ Тэгээ ерөөсөө миний бараг дурдсан шалтгаан тэрч үеж магадгүй. Баян ингэж ер нь бол манай нөхөр бараг миний чихэнд тийм сөрөг сонсоодгүй. Тэгээ би тэрэнд нь бүр ингээд дадцсан. Одоо ингээд годомд явж байхад ихтэй хүн хараа хэлэхэд надад айгүй тийм сонирм мэдрэмж төрдөг байхгүй. Одоо айгүй сэрт хийгээд. Ягаад гэвэл манай бүр ихтэй ямар ч хараад үг хэлдэггүй. Хүүхдүүдийнхээ чихэнд ч ямар хараад үг сонсогдоггүй. Гэхдээ яг найзтай уулзах хэрэгдэл байх л та. Би өрөөсөө сонсож байгаа юм. Уу гайхамшигтай юм байна. Энэ үед яг манай аавас над ирсэн л ахトゥу надад бүгд хэрэгжүүлдэг. Хаалгаар орсон нэр ор тархан сасдаг. Ялангуяа хүүхдүүдтэй байж хараад үг хэлдэг. Тэг сурчт юм. Зүгээр гараал найз нөхдөд уулзчих бол амнаас гарна шүү. Яг гэрте уулзчих. Би яд итэд үү найзтайгаа хэрэгэлдэх юм болоо тийм үү. Сонсож байгаа юм. Юусе баян амьсгалж байгаа юм шиг байх шүү. Гэтэр үлсэн. Уусад хөвшүүлчих гэсэн тох. Тэг урмын үг гэдэг нь түрүүний л ярьсан нэгэр ярилцах гэдэг юм чил явж байгаа шүү. Тэг яриад бол ер нь урмын үг л явж шүү. Тэг тасчдаг миний саардаг урд. Тэгээд үгнээс гаднаас үйлдэлээр нэгнийг гоё дэмжиж өгдөг. Юу гэдэг нэг нь өглөө уусаад гоё юм хийж ахш нүүр унтаад байвал тийм. Тэгээ нэг нь юу гэдэг цэцгэлээ гэдэг юм уу мшаа цанахч юм. Нэг ингээл нэг бодлоо хандсан болвол зургт үзээ суугаад байгаа гэж юм болгос. Хайрцаг баа уур хүндийг үлдээ. Тэгээл нэг ханичлаа бодвол заа зэр шигтэй дотроо зайлгаад жижиг юм бас үйлсээр одоо дундуур сэтгэл болчих. Үгээс гаднаас үйлдэлээр явуул ингээд цул бол явж. Ямар ч асуудал нэг. Бидээр бүхэн цул. Би одоо манай нөхөр нөгөө тулааны спорт аягүй олон жил хийжсэн. Тэгээд би нэг тийм дуртай биш л дээ. Гэхдээ нөхрийнхөө нөгөө тийм сонирхлыг нь мэддэг болохоор одоо өөрийнхөө жишээ нь би чинь хоол зүйч болохоор эрүүл амьдралын юм аяг мэдээж тасгал хөдлөх орно. Тэгэхээр тэрийгээ би нөхрөөсөө сурахыг илүү үздэг. Нэгдүгээр би цаг өнгөрөөд маш олон зүйл а нөгөө талаас би нөхрөөсөө бас шин зүйл сураад нөхрийнхээ талаар шин зүйлийг мэдэж авах нь сонирхолтой санагддаг. Тэгээд тийм өдөр тутамдаа гарч ирээд байдаг шүү дээ. Эсвэл тийш нэг мэридэг болохоор бас нэгдэг гэж магад суралцъя. Мэдээд даа. Та хийж үзье гэж бодгоо. Мэрийн нэхээс та их түр асуулт шнь амьдралын үгүй юу гэдэг. Тэгэхээр яг битэрээ судалж байгаа бол тийм шээ. Айлгой хэвшилч нэг 30-аас 90 хоног тогтдог. Тэгэхээр өөрсөн тас өмнө хүлээл тэрийг ингээд хадгалаа яваа тогтчихдаг. Тэгээ аяндаа өөрчлөгдөж байгаа гэдэг шээ. Аяндаа мэддэг шээ. Нөгөө бүгд материал юмны төлөө явж байгаа бол
айда цаг цагаар хайрцаг нэгээр нөгөөдгөө ууралцсан байх. Эвтэх юм асуу. Уурлахын үед эсэл өнгөрөхөөр зүрүүлэл нь хана хотод болоод ирэх нь болон хүнд хэрэгтэй. Бичвэр яг үнийг хэрэглэж үзье. Яг манай хүмүүс яг тийм. Юу болоос жоохон төрөн зам бол байх л. Жоохон гарцаг манай хүн чинь дуурахгүй шүү. Эсвэл босоо гараа. Тэгэхээр өөрөө батал орчих жоохоо. Тэгээд уучлаарай гэж зүгээр л. Тэр хаа хүний амьдрал юм шиг байж. Тийм шүү. Я бас дахиад нэг асуулт байна. Өнөөдөр онгод орсон юм шиг л араас хосын жороос баг асуудгүй шаху асуултуудыг л хоёроос асуугаад байна. Нэг сонь уу. Яагаад ч асуумар санагдал их. А хүмүүс ингэж ярьдээ ма бас хосыг анх бивинийгээ юугаар харж одоо юуны төлөө гол одоо шугамаа тавьж нийлснээс шалтгаалж амьдрал нь бат бөх байх талаар хүмүүс ярьдаг. За жишээлбэл одоо ид харц суусан хүмүүсийн амьдрал бол хурдан бутардаг энэ гэл тий. Асдгийл харц суусан үн тэгдэг энэ гэдэг ийм яриануд байдаг. За энэ тал дээр хоёрын үзэл бодол ямар байдаг вэ? Тэг олон залуу дүүнэр манас осын жарыг үздэг. Тэг тийм ч учраас би энэ асуултыг заавал асуумаар байна. За миний хариулт юм. Миний хувьд болохоор яг үнэндээ яг тэр цоёр хүмүүжил нь гэх юм уу? Гэр бүлийн хүмүүжил яг эцэг эхээ заахсан гэр цоёр хүмүүжил нь атал чухал санагддаг. Ер нь бол би бас ер нь тийж боддог байсан л да. Тэгээд нөхөртөөгөө танилцаад аавынхаа тухай ярихад надад маш тийм гоё мэдрэмж төрж ирсэн. Яагаад вэ гэхээр би бол эрэгтэй хүнийг ер нь бол аварын төсөлдөг. Тэгээд аавынхаа тухай тэр ингээд боловсрал тэр гэр бүлтэй ханддаг хандлагын мэдэнгүүд ерөөсөө энэ хүн тэр хүний тал байгаа. Одоо тэгж яддаг энэ хүний одоо би юуж заасан хамаагүй миний хүү угаасаа л аавыгаа харч сурна байлгомжтой. Тийм учраас тэр нэг суур хүмүүжил гэр бүлийн хандлагыг нь ярьсан. Тийм. Одоо сонс. Тэр их жоохон шүү. Асуултаа гэх тийм. Ер нь бол явахтаа Монголд бол яг тийм л өгш шүү дээ. Яг жоохон эхнээсээ ямар яг сэтгэлээсээ илэн талангүй л хэрэгтэй. Тэгээ миний зүгээр анзаарч байгаа түрүү ярьлаа үнтэй харьцалтай ажил хийж байна. Манайханд бол хажуу талын хүмүүс үнтэй аягүй. Ялангуяа найс тамаад садны хүмүүс янз янз юм итгэж чинь хүний ойр дотны хүмүүс үхчихээ хүчтэй тусдаг. Тэгээ нэр их тийм болоод эргэлзүүлэх юм аягүй гаргадаг. Тэгэхээр хоорондоо байгаа үед ерөөсө тэр амжилттай харьцагаа. Өстой нөр дархан цаастай гадар гэсэн өөрөө сонсоод цаашаа ярихгүй юм аа бодгол ихтэй юм шиг. Тэгэхгүй тэгэл үүд манай найз охин юм юм гээд ярих зүгүүл нөгөөхний би сөрөг юм орч ирдэ. Тэгэл үнэлэмжин дээр нөлөөлдөг. Тэр бас анх харьцаа үсгэж байгаа юм болохоо чухал болгож байна. Тэгээ битэри бас яах нь аав юм ээ хүмүүжлэх зүгээр ярьж байгаа. Би бол эхнээсээ тэгж боддог. Нэгэнт ингээ айл амьдрал зохиож байгаа юм биш. Төрөөсөн байр гэдэг юм уу. Өөрөөс бий даа. Урд тал нь усны орны гэдэг үг гэж. Яг бодоод үзье хоёр утга байна. Тэгээ би даа нэг тийм утга. А нөгөө төр үлцэн идэнд идэр гамж бити оролцсон. Би бол бас юм өөрийн талын амьдрал энэ оролт. Өөр өөр. Буруутч чи зүвсэн чи ер юм хоёр хоорондоо яриа явж хац. Асуудал ямар ч асуудал шийддэг. Тэрэн дээр үс гартай. Тэр хоёр талын оролцоо ороод ирж байгаа. Ус ус зөрчил гар. Өөр ус учраас. Тэр тал дээр өөр өөрсөн ингэ өдөр тутмын юм да. Ерөөсөө өглөөс ирээд ороо утагтал бодлого гэдэг нь тэрийгэ барайл хэрэгжүүлчих болов. Яхаар аав хүн үр хөвгчгэнүүд нь цогтуу харахгүй байж болтгүй. Яахаар тэдний хайжууд хараал өгөхгүй байж болтгүй. Би чинь энгийн юм байна шүү. Өөрөө ичигэл түр ууж идэм гадуур ууж ирэхтэй яд. Өртөх хэрэгтэй. Миний одоо бодчих юм бол тийм. Хүүхдээ болгоо хизэж ярих үү, хизэж хотуу харахгүй шүү. Тэрийг нь үүргүй болсон гэж урамшуулж авах хэрэгтэй. Яаг юм бичих юм тийм хоорц аваад материал юм байл өмсөл зүйлээс илүү. Сэтгэлийн өөр төрөө байраа өдөр тутмын хэрэгжүүлж жижиг юм уу чинь амтлыг шимж гоо яаж жаргалтай. Хайрыг бослооч. Тэгэл баримтсаар ингэ хөвшүүлчих хэрэг. Цайх шүү дээ. Тэг таяр позитив үү гэж чинь хамгийн гоё үг шүү дээ. Тэгэхээр surround yourself only positive people. Зөвхөн өөдрөг хүмүүсээр хүрээл. Бидээр эргэн тойронд яг үнийг сүрг хүмүүс цөөхш. Хамаатан садна ч гэсэн оруул. Уулцгууд хай уулцсан л гэдэг чинь. Мэдээж уулзаад бүгдийн гоё өөдрөг үүтэй ярихчихгүй шүү дээ. Таяртай ярь нэгэ битээр өөрөх тул аюул байлсан. Тэгээд баярлалаа. Нэрээ таяр гоё нэг гэсэн байли. Яг тэр позитивтай байж чаддаг. Үзэхээр аюул гоё нэр авдаг таяр. Нэгэд идэж танаар тийм үү. Олон мянган таарч байгаа чинь яг таярын
гаргаж байгаа хүн төгсөж байгаа энерги бол айгүй гоё шүү. Та хоёртай баяр хүргэе. Тэгэхээр гоё уустай. За баярлалаа. Нэрэ манай Йоки хэлдэг нүг бүр яа харахгүй тархинд орлоо. Өнөөдөр таны аав те одоо үдсэж байгаа хин нэгний аав нь ээж нь таний нүдэнд огт арх ууж байгаагүй харагдж байгаагүй муухай үг хэлж байгаа харагдж байгаагүй тэрэнд нь аав ээжтэй баярлах хэрэгтэй талархснаа хэлэх хэрэгтэй шүү. Энэ бол одоо хүүхдээ одоо эрдэм номтой боловсралтай болохоос илүүтэй бас айгүй том хүмүүжил олгосон байгаа байхгүй цаагаараа. Өнөөдөр надад тэрийг ихтэй айгүй сайн ойлгуулж өглөө. Тэ? Тийм байна тийм. Баярлалаа. Йогт ёстой баярлалаа. Тэгээд сасчулчих гэдэг энэ зүгээр юм байгаа юм аа. Тийм бэ. Том уушд өгдө гадаадны сургууль төгсч ирчихэд Харвард тийм ээ Стэнфорд гэж ярьсан Монгол хүн яг адилхан нэг багаас нөхөө тэрийг аваад хөвшүүлээ судлаад амжилттай хэрэгжүүлж орчих хүнд айгүй ойр. Би заагаад байгаа. Хуваалцчих гайхуулж байгаа юм биш. Тэгээд ийм бодлоо бидээр бас барай. Яваа таатал бас хурж байгаа бас сэтгэл сахал явах. За. За нэг. За, бас нэг өөр юм байна. За, гэр бүлүүд чинь би дандаа асуугаад байна хараа зүгээр үү? Зүгээр. Гэр бүлүүд чи одоо нөгөө за, ингээ хувь хувьтай өөр ингэсэн хараартай ч юм өөр ингэсэн ажил мэргэжилтэй ингээд гэр бүл зөндөө байгаа тус тустай одоо нэг нь хуйлч байгаа нөгөөх нь эмч ч юм уу те. За, тэгээд нөгөө одоо яг өнөөдрийн байгаа ярилцж байгаа та биднэрийн хувьд бит хоёр одоо нэг ингээд ойролцоо адилхан ингээд гэр бүлээр ажиллаж байна. Хоёр бас ингээд гэр бүлээр ажиллаж байна. А гэтэл үзэж байгаа үзэгчд дундаас хоёр өөр төрлийн ажил хийдэг хэрнээсээ одоо хоо хамт амьдраад хайр дурлалаар холбогдсон амьдч юмс байгаа. Эдгээр хүмүүст яг юу гэж зөвлөх вэ? Яг яагаад ингэж асууж байгаа юм хэлэхээр ингээд хамтдаа нэг юмны төлөө явах нь бас аа давуу талтай байдгийн байна гэдэг би ярэ мэдчихэд байгаа учраас нөгөө хүмүүстээ нэгэнт л өөр төрлийн ажил мэргэжлээр амьдарч байгаа хосуудад юу гэж зөвлөх вэ? Одоо хамтдаа нэг хоббитэй байж гэдэг юм уу? Юу гэдэг нь та хоёрын хувьд өгөх зөвлөгөө? Зөвлөгөөч гэдэг юм бэ? Зүгээр өөрийнхөө бодлыг хэлмээрч. Яг уу бид нар чинь нөгөө нэг 8 цагийн ажил гэдэг стандарт ажил тийшээ очиод бид өөр хүмүүстэй хуцаа өнгөрөөж байгаа шүү дээ. А харин алдж байгаа нэг чөлөө цаг гэдэг хуцаа байгаа шүү дээ. Тэр хуцаагаар л яг жинхнээсээ нөгөө нэг нэгнийгээ сонирхох тэрэндээ зарцуул одоо зарцуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгэхгүй бид нар чинь одоо нөгөө зурагт биднэрийн ингээд анхаарлыг сарниулах зүйлс маш их байгаа шүү. Интернет, тэгээд Facebook ороод Instagram ороод ингээд уцаа бариад суучдаг. Тэр цаг хугацааг бүр манайх бүр ингээд цаг тогтоогоод юу ачдаг л да. Бүр интернет нь унтраач тэр да. Өнөөдөр та хоёртай яриад юу ачдаг. Тэр унтах цаг л та хоёртай яриад сууж. 8 цагаас гэртээ ерөөс интернет хасахгүй хүүхдүүдтэйгээ ч гэсэн хоорондоо ч гэсэн яг нэг юм зүгээр юм ярихгүйсэн ч хамаагүй нэг рүүгээ хараа сууж байгаад бол тийм амт хайрцаг үүсгэх өөр ингээд юм руу ингээд анхаарлаа төвлөрүүлэх гээд зүгээр л ингээд хараа сууж байгаа хүртэл одоо ханаасаа өөр зүйлийг харж байна шүү дээ. Хамгийн гол нь өөр юм дээр тусчхаараа хизээж анхаарал тэр хүн лүүгээ очдог. Тэгэхээр хамт нэг бицхан одоо хугацаагаа ч гэсэн амралтын өдрийг ч гэсэн тийм хамтдаа яг нөгөө нэг нэгнийхээ нэг хүслэлээр одоо жишээ нь би нэстэгээр гонд үзмээр энэ ч гэдэг юм уу тийм сонин сонин хүсэл гарч иж байгаа ш тэрийг хоёулаад бүр календар дээр бичиж агаад энэ 7 хоног тийж үзье гэд хүүхдүүд даваач юм уу тийж ингэж хүчээр ингэж хүн төлөвлөж явахгүй бол бид нэр маш амархан мартчихдаг юм шиг санагддаг ш төлөвлөөд тэгээд бүр календар дээр бичиж байгаа битээ ч гэсэн тэгдэг тийм блог энтрэ хийхдээ хүүхдүүдтэй яг энэ өдөр нь гоё амтны хөөрөл үзүүлчих гэдэг юм уу яг тийж төлөвлөж бичгээл хүмүүс яг ингээд үйлдэл хийгээд явдаг. Тэгээд тэр хугацааг маш ухаалгаар бидээрээ нэгэндээ зориулсан. Тийм, ажил дээр ашигладаг юмнууд бас амжилт ашигцуул зүгээр л юм байна. Одоо жишээ манай хүний хувьд бол юм их төлөвлөж бичдэг. Би өөрөө хэлэх дуртай агуу хэл. Ямар суулсан юм эрдэмтэд ямарч мундаг хүн эсвэл илүү байд юм аа гэж. Тэр ингээд тэмдэглээд ингээд өөрсдөө бас гэрийн төлөө өгч гаргаад амралтын өдөр яах нь ингээд тийм яг тоочны болгоч үү. Тэг хийдэг. Тэгэхгүй тэг ингээд ингээд болсоор амьдрал юм чи асуудал гарч тоочлаа. Тэгэхээр амьдсаа гэх тоор зөвхөн хамт байгаад байгаа шүү дээ. Яг урд урдаас хараа ялангуяа завглаад ингээд суудаг ингээд ярээс ушаал өгш шүү. Тэгэхээр өглөө босоод ингээд бусдын цагаас яг тэр 10 минут босчихвол. Хамт цайгаа уух урд урдаас хараа л яриад гарах. Өдрийг ялангуяа нэг 5 минут урд удаас хараад амж яриа гарах. Тэр өдөр гоё. Нэг нэг хоо ингээд айгүй гоё. Тэгэл орой ирэхээрээ амьд харьцаанд зориулж цахарч хэрэгтэй. Харах юм араас хийс санд харах юм араас тавьж байгаа хүүхдүүд тоглох муудаас хараад хоорондоо 5 40 минут тоглох хэрэгтэй. Тэг өдөр чинь ийм болох тул
Эчнээ тусдаа өөр ажилтай байсан ч гэсэнтэй харьцаж ханид байна. Асуудал үүсэх багт. Ярилцаад байна. Тэгээд завсар нэг тэн дээр нэгнийхээ урмын үг хэлэл явчихдаг. Энэ чиглэлээр ч яг судлаад үзэхээс юм л байна. Олон жил яатсан хүмүүс чинь анзаарах бичдэг. Тэгээ нэг огцондоо огцонд өөр хин чи одоо өөр хүмүүс орсон юм солиоцсон сонтоо юм уу янз заа. Манай сонтор ярих хэрэгтэй. За би ингээ сайн яриа үтсэн юм чи номноос харсан. Энийг хэрэгжүүл я хооронд ярихаа байц юм байна. Тэгээ би чи яа чи инээж өгөх хүлээд аваагаа. Эхний арц нь инээлт яа. Тэгж аянтай гүйшүүлээд их тоотч. Тэгээд өглөөд би наад нь үсгэж зарсаж байна. Шал өөр болчих. Ер шүү. Тэр чинь өөр хэрэгжүүлсэн хүмүүс учраас суурцаад байна шүү. Яг өнөө өнөө яг өнөө. Одоо чихэлэл тэр утасны үед бол яг л өнөө. Нэг нь юм яриад хат нөгөөх нь утасаа дээр таш нэргүүлээд тахлаар нөгөө альтрууны хэлгэр дундуур сэтгэл гэдэг чинь ингээд яг мэддэгдэг байхгүй. Тэгэл нэг гомдонго намааг юм ярьж хат таасангүй ч юм уу эсвэл одоо утсандаа хамаг анхаарлаа хандуулсан яг юу хийгээд байдаг энэ утсан дээр гэж мэгэл тэгэл ингээд л асуудал үү. Тий. Нэрээ яг тэр нэг тодорхой цаг байх нь яг зөв юм биш үү? Нэр орой 8-аас хойш гэрч юрээсээ утас интернеттэй байх ал ёсгүй гэд ингээд яач ийм нэг гэрте дүрэн болго гаргах чам хамгийн зөв юм бэ тий. Бид хоёр сая ямар ч нэг гэрте утасгүй өдр болгож үтсэн. Тий, дэр өстө гоё юм байлээ. Амар тав. Тий, өрдөн тий. Тэгээ амар хэрцээ үсч. Тий. Тэгээд айгүй их чөлөөд сулцаа гардыг юм байлээ шүү. Тий. За одоо миний асуух хэлж үз. Тий. За. Одоо би энэ асуултыг асуух дуртай. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр та хоёр би биэндээ яг юг амлж чадах вэ? Одоо яг манай өнөөдрийн хосын жорыг үздэг одоо яг байнгын үзэгчдийн өмнө яг би бин рүүгээ харж байгаа яг өнөөдөр их нэртэй юу гэж амлж чадах вэ? Эргээгээд их нэрн хайрттай өнөөдөр юуг амлж чадах вэ? Тэр амлалтыг сонсмоор байна тэ. Мэдээж та хоёр би биндээ зөндөө их юм амлдаг баг. Тэгэхдээ өнөөдрийн амлалт бол олон хүний нүдэн дээр бас ингээд хилж байгаа амлалт, онлайнаар амлж байгаа амлалт арай л өөр байх болов уу гэж бодчих. Яг миний хувьд бол тэгээ өнгөрсөн 10 жил хугацаа би арх уугаагүй л дээ. Гэхдээ би арх ууж байхдаа амьдралын асуудалтай нэг жоохон асуудал гараад санаа гаргаад уудаг шин. Ууха байснаас хойш би урд нь ууж байхдаа тулчээс амьдралын асуудалс хамаагүй том том асуудал би тавч үзсэн. Тэгээ өнгөрсөн 5 жилийн хугацаанд түр яриандаа гарлаа. Энийг нарийн ярих юм зарим түүх юм ээ л. Би тэр нэлийн туусан ялангуяа 90 оны хугацаанд би ойлгосон. Я дуугаар тэр амьдралын асуудал гэдэг чинь сэтгэл санааны төхөн тэр анхны Европт очиж үзчихээс тэр уурд оройд гарах хичээл байдаа гэдгийг би ойлгосон. Тэгээд 5 жилийн хугацаанд хоос оч үзсэн тэр зөвдөл нь туусан. Би энийг ингээд шалгараа яцсан хүмүүс одоо битэрээс ингээд спесэд хийж байгаа. 100 явах бай хөдөө сайхан гэж. Өвөл мөвөл ингээд шидэгдэн шүү гэж. Би энэ дээр тэр үгээр хариулт. Амлах чи тээ. Их нэртэй амлах туул. Ийм хотын хувьд сэтгэл санааны би зөв уулын амд ганцаар юу ч үйсэн чи. Эцгүй арал дээр юу ч үйсэн чи. Энэ горе бол би тийж чадна. Аа яг чи. Өөрөстэй яг жинх позитив байлгадаг хүн. Тийм сурцсан. Тэгээ яг хүнд юм дээр хүн зүгээр үйд хүн гоё юм яаж. Нөө хин чи. Яг сэтгэл холсон чи чи бол хоосорцсон. Ингэж байгаа үед бэс болж байгаа нэг дүйн аффирмейшн хийж байгаа шүү. Миний зорилго юм гэхэл яг өөр нэг хүчлээ. Асуу надад шивтэрчээл. Энэ тийм онцож яхад байна өрөөнд орж бол тийм зөндөл үтсэн. Тэгээ хүн ингээ сэтгэлийн хатуу болсон үед амлах гэдэг юм шиг байна. Энэс зүгээр сэтгэлийн хатуу хүн байж юм үтсэх үү гэж амлах гэдэг нь зүгээр үг. А би бол үг. Би бол өөртөө цаашаа битгий тавьсан зорилго. Нөр амьдралыг баярлуулж хөвшиг авах гэж үг гэдэг чинь тэрний шиг байнатай амьдралыг тавьсан зорилго. Заавал. Миний хайр бол багасаа энэ төрөлхийн эрдэм амар мөрхөөсөн. Энэ нь хүлэн дэмждэг. Энэ үнийг бүрхстэй хүлэн гэж боддог. Хэрэг ярина хамтлаж. Ямар байна. За баярлалаа. Баярлалаа. Нүгэл хатаа хэрэгээ. Би танилцсан цагаас угаасаа надаас ах хүн байсан болохоор та гэж харцдаг да одоо ч гэсэн. Тэгээд миний амлах чадах зүйл гэх юм бол би насан туршдаа таныга та гэж дуудаад баян хүндэвч хизээч мөө үгээ таныга дуудаж байна. Яа, ямар гоё. За баярлалаа.
Ястай энэ амлал бусад бусад хосуудын маань амлалсан шиг бас сайхан үдсэж байгаа хосуудад ястай үлгэр дуурайл болохгүй замлалт бас байна. Ястай л хосууд би биендэл ингэж амлахгүй бол одоо өөр хин ингэж амлах бай тээ. За ингээд дараагийн асуулт санагдаж байна. За тэгээд дараагийн асуулт байна. Ийм гоё юмны араас жоохон хүнд асуулт асууж ийж магадгүй, хурц асуулт асууж ийж магадгүй. Та хоёр маань сая яарсан. А олон удаа ингээд ярианыхаа төвсраар дурдлаа. Хүнд хэцүүг ингээд туулж давж исэн ингээд тий. Тэгээд ярихгүй ч гэж олон өөртөөх юм төсөл. Гэхдээ би асуумаар байна. Хамгийн хүнд хэцүү байсан хамт тулсан үеэсээ шүү за. А энэ хамт байсан 6 жилийн хугацаанд хамгийн хүнд хэцүүд шантармаар санагдсан ч юм уу тий. Тим үеэсээ хуваалцаж болох уу? Тэгээд яагаад вэ гэхээр өнөөдөр тэрийг аливжээд авчихсан энд ингээд хамтдаа сайхан сууж ярилцж байгаа юм чинь. Эндээс бас олон хосууд бас урам хаваасаа гисэн үднээс асууж байна. Хамгийн гол нь тэрийг даваа гарцсан улсууд ямар жор хэргилж тий. Хосууд юу нь яаж тэр хүнд бэрхшээлийг юу нь даван хосоороо гардгийн тэрэнд давж гарахад хамгийн гол нөлөөсөн юм нь юу байсан? Тэрийг байсан гэдэг нь тий. Тэрийг бас нэг хосуудад мань хэлээч. Тэгэхээр хамаагүй байх сэтэл огшол гэдэг нь позитивор байхгүй болчихлоо. А үргэлж дан. Яг тэр хамгийн үндсэндээ би тэгэл цагтаагийн ажил тэгэл олон жил ажиллаж ирсэн бүх юм огсон л даа. Тэрэн дээр тэг манай ойр дотны хүмүүс буруушилт бүгд намайг буруутгасан. Тэгээ нэг ахыгаа төчөөд би цагтаас хамтарч бизнес хийсэн. Тэр ах юм уурлаад бас олдсон. Тэг лүүчх болоо шахаантай игээл. Үндсэндээ энэ хүнээс л хоол гэсэн тийм байдал орж ирсэн л даа. Гэхдээ би бол тэгэл юучгүй болсон ч гэсэн тэгээд юм харагдал итгэж чадсан. Яах маач өнгөрөөд үзсэн тэгээд юучгүй болоод гинтл өргөн хаацсан байна. Тэгэхээр дэшээ чигээр бол доош газар хатгав. Гэхдээ газар гоё наамаар байсан тэгээд өсөж зэр хүмүүн байсан. Тэгээд хүүгийн мань хүртэл тэр армийн өгчөж байх тэр хүртэл яриад гарч л байсан. Тэгээд шинжлэх хүртэл хийлгэж байсан. Тэгээд өсөж үзүүлэх гэсэн унтулч орой бас Испаниар орчихлоо. Гуйлахар хүн. Дугуйлах гэх зүйл үнэс болохоор хингэнэх гээд хэвэл лөө. Тийм бол олон толсон үү. Яг тийм хүнд хэцүү үед бол түр хэлсэн. Ялангуяа ойлт найз нөхдөч тийм юм уу битээс ус. Тэндээс нэг сургу хитгэлээ. Нэг бүгд хаалгаач. Яах вэ? Тийм тусалд. Эргээ бодоход яах вэ? Хүнд хэцүү үед гараа сонгох хүмүүс надад өөрсдөө гараа сонгох бас баярлаа гэдэг шиг. Энэ шиг амжилт их муурш нь явуулдаг. Гэтэл үл тэгт би бол хинээс ч юм асууд. Өдөр судар нь хардаг ч. Гэтэл манай зөөр өгсөж зэрэг сэтгэл амжилт нэг юм ийм өөр ойлгохс юу хүн амжилт асуудыг туулж чинь сэтгэлээ хатгаулж тийм. Хүчтэй юм хүртий. Тэгээ сайхан юм ярьчаал нэг үеийн боцоод эргэж үзэх ба. Анхлын явалт очих хэрэгтэй. 5 жил явуулсан ирэх бодлоо. Аас юм атсан. Тэгээ юу гэдэг вэ? Өссөн марс. Аа сайтайгийн залууч хэлтэ ах. Миний юм хамсд үзсэн дээ. Тэгээ яах вэ? Зорлог тавиад. Ялангуяа хүн хэцүү үед бол сэтгэлээл. Бодлол шигт юм. Сайтлал ойлсол босх хэрэгтэй. Өөрөөр бодох хэрэгтэй. Энэ өнөөдөр энэ үнийг сонгосондоо энэ шийдвэр зүг байсан гэдэг. Гэтэл юу гэдэг? Гоцруулаар хөлтөөч зүгцэндээ. Юу гэж зурлаар дуудаад хэтэрч нүүр бол найз нэгтэй үргэлж сүрт явж исэн сүртэл. Сургах байх хэрэгтэй харин ч сайхан осоо том дуудаад байл юм шиг. Өөрөөс ялангуяа ирэх үед хүнд хэцүү. Чиний ойлгомжоос ч гэсэн хажууд хүнд битээ харуул. Ялангуяа шавтаж гарч юм хараа хүсгүй тасрах чинь нэг хэрэгтэй. Бэрхшээлийг тоолох хэрэгтэй. Тэгээ би энэ буйнаад Тон аргаа тэгээд манай бүр ойр татсан хөтөлтэй зацуулж ирээд суучих. Хашиг манай судал хашигс дүүг алтаа яасан чи миний харч агуултаа бас. Тал хэцүүгээ тоглоос над хэцүү шана арчил тэр үгүй би. Битэрч танилцсан чинь. Өчил очих тас. Тэрнээс хаш нэг ч хүчилж. Аа. Зацуулах нь зацуулах. Хүн ойлгохгүй юм их байна. Тэгэл одооноос эхлээд битэр нэг яг онлайн сургалтууд хийгээд яг нэг ойр татны бас ойлгох юм яаж чинь арай илүү сэтгэгдэл байгаа байна. Хөдөлж зөвшөөрч байна. Тэгэхээр энэ төр үлээх бүх хүн татах юм байна. Зурхалтай. Цэн бүтэ байна уу? Ламбат. Өөр өөрийн гоон цайд. Аа. Эх чи сайхан да.
Яа, нээлт дээлээ илэн далан гэрсэн баярлаа. А Бойнагийн хувьд бас өөр ийж магадгүй тий. Энэ нэг хамгийн одоо нөгөө хүнд байсан цаг үе. А тэгээ тэнийг давж гарсан үе нь магадгүй эрэгтэй эмэгтэй хоёр өөр харж иж магадгүй байх. Яг ингээд манай нөхөр хэдэл юмстаа яг нэгэнсээ нуугаад юусэн надад харагдуул түүлс мэтэ тоторхоо мэдээдүүлэхгүй би чинь тухайн хүүгээ төрүүлсэн бас их хэцүүтэй байсан. Тэгээд эмэгтэй хүн чинь угаасаа мэдрэмжтэй шүү дээ. Хажууд хүн шамдаад байгаа битдэг хамт тэрийг ингээ баян мэдрээд байдаг. Гэтэ нөгөө хэлэхгүй байгаа болохоор тэрийг нь бас юу ачдаггүй. Хамаагүй ингээд тийч магадгүй гэж дайгаад байдаг гэсэн. Тэгээ тэр үе ясаар миний бас хамгийн их зүйл юм гэсэн. А гэхдээ а тухайн үед миний ерөөсөө ганцад баримтжсэн зүйл болохоор би энэ хүнийг ийм хэцүү байх сэтгэлээр унгаж чадахгүй. Бүх зүйлд ингээд мэдээж эмоц нь гарна ингээд дотоод бүхэндээ байгаа тэр үед нь би байнга ингээд хүлээцтэй. Ямар ч үед нь би ингээд эсрэгтэн ингээд над руу ганцад уурсахтан ч юм уу би бэлтгэлтэй байх хэрэгтэй. Тэгээ энэ хүнийг тэр нь тодорхой зүйлүүдийг би ямар ч гэсэн гаргуулах хэрэгтэй гэж аягүй хичээдэг байсан. Бүгдээ өөрөө аваад мэдээж нөгөө яг цаанаас нь ингээд маш олон хүмүүс ингээд яг нөхрийг мань ингээд бүгд эсвэргүүлдэг. Манай талаас ч эсвэргүүлж байсан та. Гэхдээ бол миний нөхрийн шиг тийм хүчтэй байгаагүй. Тэгээ би орж ирэх болох нь ингээд нүдийг хараад мэдэрдэг хичнээн хэцүү байгаа юм. Тэгээд би гэтэл урдаас нь нэмс гэж ухтаал хоолыг нь халуун хийж өгөөд цайг нь халуун хийж өгөөд гарыг нь бариад тэгээд ядаж хажууд нь ингээд юм ярихгүй ч гэсэн хажууд нь ивээс уугаад тэгжэл дэмсэн. Тэгээд гэтээ яг тэр үе хичнээн ингээд яг уу одоо ингээд харахад ингээд сөрөг юм шиг байгаа ч гэсэн тэр үе бидний гэхдээ нэмийг ингээд яг одоогийн төвшөнд айлгасан хамгийн их атай яг тэр нэг үгтэй. Яг тийм. Миний бүгд таарах. Хм. Би гадгаас татрах нь илүү хайр. Хм. Ухаал. Би ч хүн хэцүү өдр эмгтэй байна хайр гэж. Юу нэг тосоол. За баярлалаа ингээд нин уугу ингээд ди сайхан түүхийг яриад тэгээ эмчэнээ сонссон хосууд маань тэр хэцүү мөчийг юу давж туулж юу энэ бүгдийг цаана гаргасан бэ гэдгийг одоо хэлүүлдэггүй та бүхэн анзаарч харсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр хамгийн гол өвчл ерөөсө хосын харилцаа энэ манай хоёр хосын маань хийсэн саяны зүйл бол хамгийн чухал шүү гэдэг юмыг л одоо ерөөсө хосын жоорыг гол хэлэх гээд байгаа юм ерөөсө тэр байгаа шүү. Тэ? Юу ч болж исэн сэтгэлээр нь хажууд нь л байж хань гэдэг чинь ер нь яах гэж хань гэдэг үг гарсан тий. Тийм хамтаа өөрийгөө хэлнэ гэж гой өгөөл. Тийм. Аа. Яруус ялж байгаа юм аа одоо цаг нь урсан байх. За одоо харин нэстэ. Аа. Одоо харин маш сайхан асуулт асууя. Аа. За тэгэл ерөнхийдөө бидний яриа нэлээн урт болсон. За тэгэд нэг асуулт байна. Маш сайхан асуулт. Аа. Хамгийн одоо аз жаргалтай тэр сайхан мэдрэмжийг төрүүлсэн өдрийг дурсаж яриа те. Хүмүүс бол ихэвчлэн зөв би типс алга хийж байгаа шүү. Хүмүүс бол ихэвчлэн анхны хүүхэд гарсан цаг үе ял их ярьтив байлээ. Тэгээ яг танаа гэр бүлийн хувьд та хоёрын маань хувьд хамгийн сайхан тийм инээд хөр салхисан сайхан дурсамжт өдөр нь хизээ байваа. Гэр бүлийнч хувьд шүү те. Олон юм би. Яг хүүхдээ болъё гэж бас олон жил хүссэн. Тэгээ битээр яг миний хайр чинь тэр ихэнхдээ суун муур гэж яриаггүй юм өнөөр хийсэн. Тэр хүмүүс ихтэй суулгасан. Тэр баяр. Хүүхдээ одыг яг судалгаа судалсан да. Бүх хүмүүс нарийн судалж байж хүүхдээ болсон. Тэр мөчлөг нэг байж. Тэгэл алигаа цахам надад тэр ирж ирсэн өөр юм байгаа хөтөрхтэй. Жигсэн гацараас жигсэн тэгэл аавах нэр гэж манай тэнгэр тал болсон ч. Хүн явс хүүхдээ болсон асах бэр. Тэг миний хайр чинь тэр нэг интернет бизнес юм. Маркетинг нь онлайн юм тэр дэлхийн дээр олон хүн бас шалгаж байгаа. Аюу байх. Тэр өдөр болгоно ер нь л тэгэл. За баяр.
хайртай очир өөрсөндөө бий болгох гэж хүсдэг. Хэвчээ. Амар гоё юм байна. Амар гоё юм. Би анх яг уцаардаад энэ хүний тэр цагдааг өөрөө орсон яг тэр мөч надад одоо ч гэсэн баян нүдэнд харагддаг. Хамгийн тод мөч яа гэхээр яг тэр мөчөөс эхлээд миний сэтгэл яг дүүрэн болчихсон. Тэгээд тэрнээс хэвчээж амарч байгаагүй. Тэр бол ер нь миний амьдралын хамгийн сайхан мөч. Ямар гоё юм бэ? За за ингээд өнөөдрийнхөө хосын жороо ингээд сайхан баярын үлмэстэй аягүй химиг ойлгосон дугаар болгож одоо ингээд өндөрлөе тий. Яа би нөө сайхан дүрсэн маа олсоо тэгээд байгаа юм бэл үү тий. Амар амархан ойлгохгүй. Сайхан уу сайхан юм ярив. Монгол хүн болгоно өөртөө боломж байгаа. Тэгээд онлайн юм сайхан очив. Сайхан юм хуваацаад жандэр сайхан шүү дээ. Монголд очихоороо битэр танайх зарж зарчилж очноо. Тэгээд танаа хүүхдүүдтэй танилцъя. Тэгээд та бүхэнтэй мартгаас бит өөрч бас тэрүүгээр ингээд амьдрах тийм болцоо гарах чинь билүү бас. Тэрийг содлие тий. Тэгээд чи ярьж амтрийг газар мазар асууж байгаа шүү дээ. Өндөө. Тэгээд яваар хатхан үсгэгээд байна уу? Утаа матрас тэгээд хараа сайхан өөрснөө идэл байгуулаад амтрих боломж. Хүн бол ялангуяа залуучууд байш. Мэдээж байнга ингээд урны өгөөлт хийдэг хүмүүстээ маш их баярлалаа. Бүр байн бидээс урны өгөөлт мэдээж сөрөг комментэд идэв дээ. Зарим хүмүүсээс гэхдээ бүр тэрийг нь давж орж ирээд сэтгэлээр дэмждэг хүмүүстээ маш их таалагддаг шүү. Та нарынхаа тэр сайхан урны өгөн битээр ч өгсөн байдаа. Энийг өргөжлүүлээд хийгээд явж байгаа. Яг баярлалаа. За баярлалаа. За амжилт хүсье. Баяртай. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.